Хинбэ? Танд захитал ирлээ. Сайн байна уу хичнэ? Муу хүүчнэ? Сайн уу хараа? Чи надад руу хизээ захиа бичих юм бэ? Би хариу хүлээгээ лээ. Сайн уу? Энэ захиа очих өдрийн хэн дүргий? Хүн төрлөختний харилцааны өнөд өв соёл болох гараар бичсэн захиаг Их Монгол радио 99.7 иргэн сэргээж байна. Бид таны шин сэтгэлийн үгийг дуу хоолоогоор зүрхнээс зүрхэнд, итгэлээс итгэл үрдэн байж хүргэх болно. Та цагтлаа манай радиогийн байранд ирж өгөхөөс гадна Их Монгол пэйж хуудасаар дамжуулан хүргэх боломжтой. You got mail. Танд захитал ирлээ. Хариу хүсье. Сайн бацхан өрхөмд сонсогчдоо та бүхэндээ энэ хүүчийн мэндийг хүргье. Өвөл айлчилж намар бутсан уртай гэгч намар бутсан өвөл айлчилсан энэ өдрүүдийн мэндийг хүргье. Та бүхний минь хувьд амжилт ололтод дүүрэн энэ өдөр сэтгэл дүүрэн сайхан өнгөрсөн гэдэгт итгэлтэй байна. Мэдээж цав цагаахан зас хаялсан энэ л өдөр шиг амжилт ололт сонсон зорсон бүхэн тань харт толгүй үгүй цав цагаахан шинээрээ хүсэл мөрөөдөл сайн сайхныг үзэглэн зурх гэгэн хүсэл чинь дүүрэн энэ өдрүүдийг бас сайхан өнгөрүүлсэн гэдэгт итгэлтэй байна. За тэгээд яг энэ цаг мөчид Их Монгол радиогийн тань цагтлэрлээ нэвтрүүлэгтэй хамтдаа байдаг эрхэм сонсогч та бүхнийхээ энэ үчийн амар амгалан айлтгая. Яг одоо аз жаргалын замууд гэрийнхэн зүг чоломос ширэж гэрийнхэн зүг алхаж яваа эрхэм сонсогч таны аян зам нь үлцэйтэй байг. Их Монгол радио Хөх Монголыг дэлхийд дархалсан зоригт өгдөгийн үргэлжлэл тэнгэрлэг сах ирчүүдэдээ болоод хатан гоо сэтгэлээрээ ертөнцийг чимж хамгийн аимшигтай гонигт мөдэйг дулсан ч маргаашийг болгоно гэсэн тэр их сэтгэлийн хүч тэнхээ гаргаж чадах гайхамшигт охид бүсгүйчүүдэдээ энэ үчийн мэндийг хүргье. Ингээд Их Монгол радио тань цагтлэрлийн нэвтрүүлгийн мигмар гаргийн шинэхэн дугаар сонсогч та бүхэнд хүрч байна. Эфир дээр хөтлөгч Хосууяр та бүхэнтэйгээ хамт та байна. Тэгээд энэ цаг бол таны цаг. Тэгэхээр мэдээж тань цагтлэрлийн нэвтрүүлгийн нэрнээс харахад танд хаягдсан цагтлаа холно. Тэгээд танд хаяглаж өөрийн амьдралд асуудал болсон эсвэл магадгүй хэн нэгэнд сурамжтай байгаасаа гэсэн энэ хүс сэтгэлийн бичээстэй цагтлтун утгахгүй задрах гэж байна. Бид өдөш бүрийн 19 цаг 10 минутаас цагтлахаан дугтуг задлаг байгаа. Тэгээд энэ цаг хугацаанд бас хамт та байгаарай гэж та бүхнийгээ өрөх байна. Ингээд Их Монгол радио тань цагтлэрлээ нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт маань за өнгөрсөн 7 өдрийн нэг нэвтрүүлэгээр маань мессеж илгээж байсан нэг сонсогч байсан. За тэгээ миний цагтл хязгаар уншигдах болоо би танаа цагтл илгээсэн байгаа гэд хэлж байсан. Тэр сонсогчийн маань цагтл яг энэ мөчөд уншигдах гэж байна. За мөн нэвтрүүлэг маань Facebook пэйж хуудасар маань лайв хэлбэрээр бас сонсогч та бүхэн маань хүрч байгаа гэдгийг үсэн дэлгэ таатай байна. За шууд эфирт холбогдох утас 7799 99 7799 99 мессеж дугаар 9410 9970 гэсэн дугаарт та ямар нэгэн сэдвт баригдахгүйгээр нэвтрүүлгийн цаг хугацаанд амжаад хайртай хүмүүстээ бас сэтгэлийнхаа үгийг илгээх боломжийг бид энэ хүү мессеж дугаар дээр олгодог байгаа. Тэгэхээр та хайртай хүндээ за халамж таньдаа аав ээжтэй Yern hind ta sitgliin khan ugiin khilmaar baina. Magadgu ta khin negni gomdoochgsan baidag bol yaag in zavshaanyg ashiglaad ta bichil zagtal ilgeere nigsen do message ideg bol bichil zagtal baina. Tgeed khamtta in tsagiig bas in gaikhamshigta soyliig dilgeruulsan tsag ugtsaa baiya gej Ikh Mongol radio bas urailan in khu nevtrüülge tani neriig oroltsuulj tand zagtalirlee himen nerilsen baina. Za inged Ikh Mongol radio önödriin dugtuu zadarhad bilen bolson baina. Yamar negen baidlaar bid sonsogchiin khan бидэнд танд хаягдсан энэ хүү загтлыг хүндэтгэж ямар нэгэн загталт бол хизээч засвар засварлага хийдэггүй альва зүйлийг бол байгаагаар нь хүргэдэг шүү гэдгийг бас энэ дэлхэн зүйтэй хаа гэж бодчихно. За ингээд хамтдаа өнөөдрийнхөө тогтоог задлаа. Өнөөдрийн загтлыг илгээсэн бүсгүй маань бас яг энэ цаг хугацаанд бас хамтдаа байгаа гэдэгт итгэж байна. За ингээд хамтдаа өнөөдрийн нэвтрүүлгийн тогтоог задлаа. Thank you.
сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Би танаа танд захтал ирлээ нэвтрүүлэгт захиа илгээх гэсэн юм аа. Намайг Хулан гэдэг. Би нэгэн сайхан айлын 7 хүүхдийн 4-р охин болж хорвоод мэндэлсэн. Миний багнаас чахан тиймэрхүү. Ээж аав, эгч нарын хайр халамж таарвахан өссөн гэхүү дээ. Тийм болоод ч тэрүү би сургуулаа арай гэж төгсөөд тэр төгсдөг жилдээ нэгэн хүүгүнтэй танилцсан. Нэг нэгнийхээрээ орж гардаг болоод нилээдгүй хугацааг өнгөрөөсөн. Үерхэж хин хинэ гэсэн гэгэн хайраар нэг нэг гойсон хүнчлүүд үргэлж үсээр л хин хинийхэн сэтгэлийн гүнд бараг л нэг л хүн болчихсон мэт цаг хугацаа. Цаг хугацаа явсаар бид бивидэ итгэж хин хинийхэн сэтгэлийн гүнд хайр урлан бараг л гэрлэгтэрээ тулгаад байтал ахна ажил хийлгэн гээд авч яваад 4 гарав. Бид хоёр уулзалтж чадлагүй байж байтал би 4 сартай би давхар гэдгээ мэдсэн. Манайхан болон хадмын талынхан уулзалтж 3 өнгөрлөө. Би ч 7 сартай боллоо. Тэгтэл нэг л өдөр хөвлийд нь амин бүрэлдэж аав ээжигээ тэсн ядан хүлээж суусан үрийг минь ахуулна гэж хадам мэгч том мэгч манай хүүхдийн эц 3 намайг дагуулад явлаа. Би уучраач мэдэхгүй нэг л мэдхэд төрхийн гадаа очижсэн. Ахуулах юмчтай эгч уулзаад л хүүхдийн маань эцэг нэг л надаас цайгаа бариастай зогсож байлаа. Тэгтэл миний дотроос охин маань ээж гих шиг болоод миний гэдэс хүчтэй хөдөлсөн. Би ч тэр үхэнтэнд ухаан ороод нэгдүгээр сүрхийн үүднээс зүхтах шахан яваад гэртээ гарлаа. Тэр явдлаас хойш хинч намайг хүүхдээ төрүүл гэдэггүй байлаа. Гэсэн ч би гидсэндх үртэйгээ яриад л ганцаардахгүй ихэл хичээдэг байлаа. Гэтэл сэтгэл гутралаас болоод ч тэрүү нөгөө хүмүүст гомдоод ч тэрүү би 7 сартаадаа гинт өвдөд эхнийхээс 3 өдөр 3 шөнө тасралтгүй өвдөн байж маш хүндрэлтэй төрөөд хөөрхөн охноо өлхийтэн авсан. Хамгал айдас хамгал зовлон шанал бүхэн минь надаас үргэж миний амьдралд баяр хөөр минь тэврэт мэдэрсэн. Харин аав нь 4-5 удаа л эргэж ирээд таг шиг алга болсон доо. Миний охин дутуу хил 700 грамм төрсөн болохоор бид хоёр бараг л имлэгээс салж өгдөггүй байнга л имлэг гэргсэн маршруттай амьдарч байлаа. Тэр үед манай урд хашааны нэг залуу бид хоёрт үргэлж туслаж их сайн ханддаг болсон юм.
үргэлжил хүүй хай. Хоол цаг минь төхүүлхээ сахуулаад. Гадаа явхад даарчинд вэ гэд хувцсыг минь дулаал. Энэ бүх зүйл миний сэтгэл дутагдж байсан хайрыг минь дүүргэх шиг болж түүнд би дасаад байх шиг байлаа. Цаг хугацаа явсаар хайртай үрийг минь төрсөн эцэг шиг нь хайрлаж нэг л мэтгэд бид хамтын амьдралаа эхлүүлсэн байлаа. Гайхамшигтай аз жаргалтай цаг хугацаа бидний өдөр бүхэн тосож байсан юм. Удалгүй би дахин би давхар боллоо. Харин тэр үеэс л түүний зан ааш илэрч уурлаж аашлаж байнгал хэрүүл урвал гэрт минь дүүрдэг боллоо. Эцэстээ намайг цодож гар хүрдэг боллоо. Би гэдэг амтан баяр баясал гэхээс илүү зовлонгоор дүүрэн амьдардаг боллоо. Том охин маань сургуульд ороод хичээлээ хийх гэхээр л наад гэрлээ унтраа. Хүн амраадгүй хайшаа өгчөө чи гэж ирээдл үрийг нь бүрт итэл цагна. Тэгээд л хөөрхи охин минь цонхны гэрэлд хичээлээ хийдэг байсан. Би их л өрөвдөж дэмийл дотроо өөрийгөө зүхэд суудаг байлаа. Охноо зовж шаналхыг харахаас өөр юу ч хийж чаддаггүй би. Эцэст нь эгч нараан гурван байж охныг нь гэртээ байлгахыг гуйж нэг айлд нэг гэртээ гэж наан цайн байлгасаар 14 жилиг ард аврагсан байна. Тэгтэл нэг өдөр нөхрөө өглөө босоод ажилдаа яваарай гэж сэрэх гисэн. Орондоо аль хэдийн амьсгал хураасан байдалтай байж байлаа. Би энэ байдлыг хараад бүр шоконд орч бүгэн цагдаа сэргийлэх гээд тэр цаг хугацааг ямарч аимшигтай зүйл давахгүй мэт надад санагдлаа. Шүүхийн шинжилгээний дүн гарахтаа клапан хаагдсан гэсэн дүн гарчээ. Би ч бас л бэлэвсэн ихнэр болон үлдлээ. Нөхөр маань холоо одоод нэг жил гарсан болж байтал манай нэг найз хүүхэн за миний найз битгий гомд битгий сэтгэлээр унаа бүх зүйл сайхан амьдрал гоё штэ найз нь гашуудлыг нь тайлья гэж дуудаад юр салтаггүй. Тэгэд би талигачаасаа хош сэтгэлээ нэг ч онгойлгоогүй юм байл гэж бодоод явж очтал түүний найз нөхөдгээд зөндөө хүнтэй танилцсаар тэр өдөр өнгөрлөө. Маргааш нь манай найз биений хааж байна гайхуу юу? Манай нөхөр ямар хүн байна гэсэн мессеж бичээд л би ч тухайн үед нь хариулаад л байдаг байлаа. Гэтэл нэг өдөр тэр мессежүүдийг манай найз биш харин нөхөр нь бичээд байдаг байсныг би мэдсэн. Эний явдал надад маш гайхмаар магадгүй гомдмор санагдсан ч гэлээ
сайхан найзууд болъё. Сайхан үерхий гээд байнгал илдэг яруу хөтэй мессеж цуглуулсан. Би ч мэл гайхаж. Нэг өдөр охиныхон формын хувцсыг авах гээд явж байгаад нөгөө найзынхаа нөхөртөө таарлаа. Тэгсэн цуг явж юм хум сонголцож өгөөд л нэг тийм тотон мэтрэмж надад төрүүлсэн. Тэгээд найзаа охиноо явуулж гаж хоёул нэг газар жоохон сууж юм ярил та. Гэлөөс ирсэн найзынхаа нөхөртөө нэг оронд хөвдөж байлаа. Тэр цагаас хойш ёроо юм уу намайг далалсан юм уу? Бид салхаа байсан. Гэтэл би гэдэг хүн хоёр өөр хүний хоёр хүүхэдтэй хүн шүү дээ. Одоо яаж? Одоо яаж? Тэр тусмаа найз бүсгүйхэн нөхөртөө гэдэл өөрийгөө зүхэд зүхтааж бүр хөдөө хүртэл явсан ч нэмэр болоогүй юм. Манай хоёр голоосоо хүүхэд хүү. Гэхдээ би болохгүй гээд ян зүрээр хүндэрч байсан ч яагаад ч юм холбогдчих хол байдаг байлаа. Нэг удаа тэр би хоосон хашаа авах гэсэн юм аа. Чи надад харж өгч тусалх уу гэж гуйлаа. Магадгүй тэр цагт би ирээдүйн өнөөдөр амьдарч буй энэ газараа сонгож байгаагаа мтээгүй. Одоо манайх гэдэг айл тавуулаа. Бид дахин шинэ өхөн үлгийд нь авсан. Гэхдээ амьдралын аз жаргалыг амсчил явна да. Хүнд алдах нэг өдөр байхад онох өдөр цаавал ирдэг байх. Нэрэ би найзынхаа нөхөртөө яагаад суусан гэдгийг отоо болтол ойлгодоггүй юм. Манай найз хүүхэнтэй суугаагүй байхдаа манай гэрт найз сүү маань амьдардаг байлаа. Тэр үед би зах дээр бараа зарж амьдралаа залгуулдаг байсан. Өглөө 9-өөс өдрийн 21 цаг хүртэл гэртээ байдаггүй. Харин манай нөхөр, манай найз хүүхэн, баг охин гурвал гэрт үлддэг байсан. Намайг хаяадаа анзаарах нэ. Нөхөр, найз хоёр маань бие биеийнхээ биед хамаагүй хүрдэг болчихсон анзаарагддаг байж үлээ. Би баталгаагүй зүйл дээр юу ч хэлдэггүй байлаа л та. Одоо ингээд бодоход тэр хоёр учиртай байсан бахаа гэж надад санагддгийг. Бурхан хүнд яаж хандна? Тэр хариуг нь буцаагаад өөрт нь барьдаг юм шиг ээ гэж боддог болсон шүү. Одоо бол би жинхэнэ заяа нэг ханыг олсон. Тийм болохоор үнэхээр аз жаргалтай амьдарч байна да. Магадгүй миний амьдрал танд ямар ч өнцгөөс харагдаж мэдэх юм. Яагаад ч юм сэтгэлд минь гоник болж магадгүй бас хаяа баяр хөөр болдог энэ амьдралаа сонсогч танд хуваалцахыг хүснэ. Энэ цагтэл байлаа. Цаг гаргаж таалан сонссон сонсогч танд гялаалаа.
гоё чүгтдэг болорхон. Өнөөдрийн чарлы цаснаар бороон орч хатан. Өнгөрсөн амьдралыг цөмөдрийн хуалыг сөхөөч. Өөрийн хайраа зовоож нөлөөс битгий өмөх хайртын. Бороон бусдыг сор бусдыг мөхтдаг сондорхон минь. Сэч хоолгоо бутарсан амьдралын нутсан сарны үнэнийг хайч. Буруугаар төхөлж бодолд битгий дараад хайртай минь. Амьдралын жаргалыг бол хамтдаа нэгтрэхээч. Алдаж эндэж явсан Монгол радио сонсогчдаа бүхэндээ бид тань загтал ирлээ нэвтрүүлгийнхаа өнөөдрийн төгтөг задлалаа. Тэгээд энэ бүсгүйн амьдралын нэг үндсэг, амьдралын нэг зам, таны магадгүй мэдлэхгүй ертөнц, таны магадгүй амтлаад өнгөрсөн цаг хугацаа ч үйж болох. Амартайч бидний амьдрал адилхан зүйл их бий, бас сургамж авах зүйл ч их бий. Өөрийн гуниг гэж бодож байгаа зүйл зарим үед хүнд аз жаргал байдаг. Эсвэл таны хамгийн аз жаргал гэж бодож байгаа зүйл магадгүй хин нэгний хамгийн гуниглах шалтгаанч болж явах юм. Үгүйс харахгүй. Ингээд энэ цаг хугацаанд бидэнд хаягдсан өөрийгөө хулан хэмээн тодорхойлсон бас хүн загтлыг та бүхэнд төрглээ. Тэгээд загтл бичигдсэн зүйлс за агуулгдсан энэ өнг айс бүхэн амьдралд нөгөө бодит явдлаас сэтгэлэн бүтээ гэдэг шиг бүх зүйл бодит зүйл. Энд ямар ч хийсвэр зүйл нэг ихэнч багхгүй. Энэ бүсгүй нэг үгний сонголт байлаа. Бурхан хүнд яаж хандна? Хариуг нь бурхан одоо хүнийг яаж хандна? Хариуг нь бас тэр чигээр нь барьдгаа гэсэн логик бүхий үгийг бас цагтлынхаа төгсгөлд бас хэлсэн байна. Яг уу бурханлаг үзэлтэй бурханаас ангид хүмүүс ч бий. Тэгтэл бол яг бидний дунд бол яригддаг зүйл. Одоо юу гэдгийг хин нэгэнд хувь хүн өөрөөсөө хандахтаа хүртэл яг энэ нөхцөл байдлыг үсгэлдэг те. Одоо юу гэдгийг чи бусдтай яаж хандна? Бусд нь яг чамтай тэгж хандна гэдэг шиг. Тэгэхээр ертөнцийн бас нэг юу гэдгийг бидний айж мэгч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар хамгийн аимшигтай зүйлд учирсан ч гэлээ бид бурхан гэж дуурдаг. Хэдийгээр шүтлэггүй ч гэлээ. Тэгэхээр яг нь тэр логикийг бол гаргасан мэн те. Тэгээ хүн ер нь альваад яаж хандна? Бурхан буцаагаад яг тэр зүйлийг бол эргэж өгдөгөө гэсэн зүйлийг ярьж байна. Тэгээ магадгүй та захтлыг сонсоод бас төрсэн сэтгэлээ хуалцаараа. За мессеж илгээх дугаар маань 9410997 гэсэн дугаар байгаа. 9410997 гэсэн дугаар байгаа. За Facebook page хуудасаар нэвтрүүлэг маань бас live хэлбэрээр үзэгч сонсогчд маань хүрч байгаа. Тэгэхээр та бүхэн бас өөрийнхөө үзэл бодлыг за мөн comment хэсэгт нь бас та яг энэ хүн нэвтрүүлгээр дамжуулаад хинд бас сайхан сэтгэлийн үг хэлмээр байна. Тэгэхээр яг одоо та энэ хүн comment хэсэгт бас бичээд нэвтрүүлэгт нэг дээрээ. Тэгээ нэвтрүүлэг маань 20 цаг хүртэл үргэлжлэн. Нийслэл хотод маань 19 цаг 32 минут. Бидний ердөө 28 минутын цаг хугацаа байна гэсэн үг. Тэгэхээр та бүхэн 7299999 гэсэн шууд эфирийн дугаарт холбогдож болохоос гадна мессеж 9410997 гэсэн дугаарт та илгээх боломжтой юм аа. За бид нөгөө ярддаг нөгөө нэвтрүүлэг дээр бас олон зүйл давтагдаад яригддаг гол зүйл байдаг. Энэ юу гэвэл хоёрдогч тгээд юу гэдгийг одоо амьдралын хоёрдогч тгээд те. За ерөөхдөө бүтэн амьдралыг ингээд таллаж одоо нэгсэндээ амьдралын хамгийн том дайсан мэтэр бол бид ярилцдаг. Гэтэл энэ бол нөгөө өнцгөөс гарч ирж байгаа загтал байлаа. Тэгээд тэгсэн мэт хамгийн дотны найзынхаа гэр бүлийн үнтэй гэр бүл болсон. Магадгүй энэ бүсгүүд өөрийгөө зүгтгэх олон шалтгаан байгаа.
бас өөрийгөө буруутгах олон шалтгаан байгаа. За ингээд эхний сонсогчтой яг одоо холбогдъё. Байна уу? Байна уу? Байна. За сайн байна уу? Чи мэд үргэ? За баярлаа. Хөгжмөн жоохон суллаарай та. За тэгээд. За. За тань цагтлэрлээ нэвтрүүлэхтэй та холбогдлоо. Цагтлаа эхнээсээ сонсож чадсан болов уу та? Чадлаа. Тэгвэл өнөөдөр ер нь дандаа сонсож байна. Аа за. Тэгээд яаж болох вэ? Оо за. Тэгээд танаа хараад өгөрөөсөө оо за. Надтай бол өдөр чинь хантай байдаг юм байна шүү дээ. Баярлалаа. Тэгээд нэг холбогдсон даа гэж би яаж нэг хэр нэг ээжийн тухай юм дээр бас нэг холбогдох гэдэг холбогдож чадаагүй л тээ. Аа. Ээжтэй дайх үг гэд бид нэг ярьсан мэт тээ. Тэгээд за юу ч нэг таяан өнөөдөр үрийнхэн маргаашын төлөө зүтгэж явна. Миний хувьд одоо манд одоо 13 нас хүрсэн. Чотоо төхөр барилдаг. Офиа одоо ай бодлогонд сэрчлээ. Яруу хэцүүл байгаа. Мундаг усгүй байна. Яг одоогор бол бид халтур гэж хэлдэг те. Тэгэхээр ард иргэдтэй таксигаараа үйлчилдэг юм усгүй байна. Амьдралын төлөө амдэрлийн сайн сайхны төлөө өрийнхэн төлөө одоо нөгөө гадаа гарч ир гэрт орж юм болно гэдэгчлэн өрийнхэн төлөө бүхнийг л хийж байгаа юм сайхан дайчин бүсгүй дүмсэй бидэнтэй холбогдлоо. Тэгээд мэдээж өнөөдрийн цагтлын сонсоод өөрийнхөө өнцгөөс энэ бүсгүй бас ялангуяа хамгийн гол тэр цагтлд дагуулагдсан бүгд одоо ертөнцийн дэлхийн бараг бүгд л таны эсрэг байхад та өрийнхөө төлөө бат зогсож ам аварч үлдсэн өнөөдөр таны аз жаргалсан охиныгоо өнөөдөр төрүүлж гисэн байгаад чин сэтгэлээсээ баяр хүргье гэсэн өсгөн талархлын үг байлаа. Би яг анх удаа сонсч байна. Гэхдээ магадгүй ийм зүйл байтгэл юм байна л та тий. Халхууд ийм гээд усууд усынхан бол одоо юу гэдгийг яс үндсээс үндсээрээ бас ямар нэгэн байдлаар ялгуурлан гадарх гадуурхах өнг айс бас байгаад идэх юм болов яагаад ч юм бүхэл бүтэн өрн төрчихсөн энэ амьдралыг угусгаж чаддаг юм болоо. Энэ л надад маш харамсалтай байна. Үнэхээр л одоо халах бүсгүйгээс төрсөн байдаг ч байлаа ч гэсэн таны бас нэг ус яс үндэстэй нэгэн амь бас бүрэлдсэн байсныг яагаад бодож болоогүй юм болоо. Гэтэ 12 жилийн өмнөх зүйлийг бид ингээд юу гэдгийг одоо нөхөж хөөгөөд ингээд ярилцсан нь бол яг оновчтой биш байж магадгүй. Гэхдээ магадгүй та ч ирээдүйн
хатам аав, хатам ээж болно. Тэгэхээр альва зүйл бас их нухацтай, өрийнхэн ирээдүйн амьдралд бас бодолтой ханддаг байгаасаа гэж зүгээр өөрийнхөө үзэл бодлоор хэллээ. За, Facebook-д маань, за Баярсайхан Бадмаа маань хай гэсэн байна. Сайн байна уу? Танд бас энэ өдрийн мэндийг хүргэе, энэ өдрийн мэндийг хүргэе. Хамт байгаад баярлалаа. Их Монгол радиогийн шууд эфири утас 7599. За, мөн мессеж дугаар бичих дугаар маань 9410970 гэсэн дугаар таны өмнө нээлттэй байна. Тэгээд та бас энэ хүү загталтай холбоотой өөрийнхөө үзлүүдлийг бас хэлж болох юм. Тэгээд ерөнхийдөө таны шууд эфирт холбогдох утасны дугаар бол 7529999. За, Facebook дээр бас бичигдсэн байгаа. За, сонсогч таач бас холбогдох боломжтой. Тэгээд нэвтрүүлэг маань 7 өнөг бүрийн даваагаас баасан гарагийн өдөш бүрийн 19 цагаас сонсогч та бүхэнд маань хүрч байгаа. За, тэгээд яг та бүхний гэртэй арих тэр аз жаргалын замаараа явж байх тэр агшинд бас энэхүү түгжээнд бас таны найз байж таны бас нэг цагийн турш хань болж бид энэхүү нэвтрүүлгээ хүргэдэг байгаа. Тэгээд энэ цаг хугацааг бол бас таны үнэт цаг хугацааг хамгийн өнгөлөг бөгөөд хамгийн гэрэлгээтэй амьдралын үнэн өд хамт таалахсан цаг хугацаа байгаасаа гэж бид энэхүү нэвтрүүлгээ за тань загтлэрлээ хэмээн нэрлсэн байгаа. Тэгээд энэхүү загтлэрлээ нэвтрүүлэг маань яг л танд гэж байгаа тодтгсон шиг энэхүү нэвтрүүлгийн захаа бүр тогтуу задах бүртээ эрхэм сонсогч танд зориулагддаг шүү гэдгийг бас энэ дэлхэн зүйтэй баха. Тэгээд уг бүсгүй хувьд бол өөрийнхөө үзэж туулсан амьдралыг залуу үеийн минь бас бодож тунгаагаасай, тийм ээ. Альва зүйл бас амьдралд шийдвэр гаргах таач гэдэг юм уу, сонголтоо ихтэй бас ухаалаг хийж байгаасай гэж. Тэгээд ер нь хүнд бол нөгөө заяаны хань гэдэг юм уу, хүнд бол яг нэг насан үрдийн төшөг болох хүн бол байдаг юм байна лээ шүү. Тэгэхээр ертөнцийн үгдийн зөвхөн нэг өнцгөөс харж те альва зүйл бас зөвхөн өөртөө байгаагаар одоо гэдэг нэг зарим хүмүүс ингэж хэлдэг шүү. Одоо би бас энэ үгийг бас нэг жоохон буруу гэж л ойлгоод юм л да. Одоо жишээ нь юу гэдэг өөртөө учирсан 2 юм уу 3-аас 2-оос 3 эрэгтэй хүнээр ертөнцийн бүх ирчүүдийг төсөөлөөд энэ ирчүүд бол ийм ийм гэж ярьдаг те. Мөн бас бүсгүүчүүдийг ч адилхан ирчүүд бас тэгж ярьдаг. Энэ бүсгүүчд одоогийн охтууд ч гэдэг юм уу тийм хандлага байдаг. Тэгэхээр альва зүйл бас юу гэх юм нэг хэсэг бүлэг хүмүүсээс олж нийт массыг бас ингэж одоо юу гэх юм нэрийн сэвтүүлдэг байдлаар хаал болох хэрэгтэй байна те. За. За, өсгөө ямар амар малгайтай юм бэ гэж уучлаарай. За, сайн уусоо сайхан нэвтрүүлгэн шүү гэсэн байна. Амар төвшин дүн. А мэдээж тандык найз маань л байгаа гэж бодож байна. Баярлалаа. За, Их Монгол радио тань загтлэрлээ нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Тэгэд энэ дээр бас нэг зүйлийг би бас хэлмээр байна. Энд нэг гоё үг байгаа. Тэгэхээр юу гэвэл эрхэн бол аз жаргалыг боловсруулан бол гаргаж чаддгүй гинэ. Эрхэн бол аз жаргалыг боловсруулан гаргаж чаддгүй юм байна. Харин тэр зөвхөн хажууд нь эмхт хажууд хэмхтэн хэрхэн түүнийг хайрлаж байгаа, хүндэлж байгаа, үнэлж байгаагаас шууд шалтгаалan шаргалыг бий болгож чаддгаа гэсэн айхтар үгэд юм шүү. Тэгэхээр яг хөө манайх нөгөө ядгтээ за ингээл бас зарим тохиолдолд юу гэр бүлүүдэд бас нэг нийтлэг анзаарагддаг зүйл бол одоо чиний чаддаг мэт юу гэдэг юм ч гэдэг юм уу те. Үргэлж одоо нэгнийг нөгөө нэг урмаар тэтгээд ч юм уу урмаар босхийг гэхээсээ илүү нөгөө яг зүгээр нэг төрж байгаа сэтгэлээ үгийн муугаар сонголт хийгээд яг те нёгийг эдийлэх гэсэн тухайн цаг үеийн л нэг оролдлого байдаг бах тэрнээс жинхэнэ сэтгэлээсээ хин хин ч хизээч хэлэхгүй. Тэгээ энэ үг бас хүнийг маш ихээр унгаадаг юм байна л да. Маш их унгаадаг. Ер нь бол дэрэгдэхтэй уран мөгч гарц гаргалгааг нь олж харсан байдаг бол төрийг өөрийнхөө өнцгөр харж бас ахныхаа их бэлгийнүүдийг нээж лох хэрэгтэй юм байна л да. Ер нь альваад энд бас яг маш олон тийм сонирхолтой зөвлөгөөнүүд байна лээ. Тэгээд яг би энэнийг нэг ихтер зөвлөгөө гэдэг нэвтрүүлэг биш юм чинь. Гэтэл яг надаа энэ үг бас их онцлогтой санагдсан. Тийм учраас бас бүсгүүчүүдээ нөгөө нэг хатуу ухаан гэж ярьдаг те. Тэгээ ер нь тэгээд өнөөдөр таны нүдэнд харагдаж байгаа хамгийн гайхамшигтай төгс залууг бол үргэлж түүний насаараа түүний ард байгаа халамжт гэргийн одоо тэр хүнийг бүтээсэн байдаг юм шүү. Тийм учраас гэргийн нэрт баярлаа гэж. За, за тэгээд сонсогч та бүхэн нэвтрүүлгийн шууд эфир утас 7529999 дугаарт холбогдож болно. За, мөн бас мессеж 9410970 дугаарт та мессеж хэлгэх боломжтой юм шөө. За, эхний мессеж ирсэн байна. Өөч 2-3 мессеж ирсэн байна штэ. За, скайтлийн хэрэглэгч илгээсэн байна.
Сайн байна уу? Нэвтрүүлэг сонслоо. Үргэлж сонсдог өнөөдрийн цагтл надад маш гайхмаар санагдлаа гэж байна. Гайхмаар санагдлаа. Учир нь чухам яагаад найзынхаа нөхрийг гэж гинэ. Чухам яагаад найзынхаа нөхрийг гэж гинэ. За яг хоо илүү нөгөө яг ийм тохиолдолд яагаад гэж. А нөгөө талаас нь бол харж чинь те. Яагаад тэнд бас нэг амьдрал байсан те. Гэхдээ яг хоо бас хүн бол өөрийгөө зөвтгөх хамгийн гол шалтгаан бол хоёр найз маань ол Дэвидийн нөхөр маань өмнөх бүсгүйтэйгээ бол ямар нэгэн үр хүүхэд ч юм уу тийм зүйл байгаагүй тэгээ надтай гэр бүл болсон гэж. Тэгээ магадгүй нөхрийн талаас бол нэлээм бас бүсгүйг нэлээм барьцаалдуулсан гэдэг юм уу маш их өрөөдөө татсан. Тэгээ яг одоо ингээд зүвтхий гэхээр бас хэцүү юм те. Тэгээ бас буруутхий гэхээр байж болохгүй нэг юм үнцэг харагдаад. За дараагийн мессеж Юнитэлийн эргэлгч хэлгээсэн байна. Сайн байна уу? Загтал сонслоо. Надад өөрийгөө өмөрөөд байгаа юм шиг л санагдлаа. Гэхдээ одоо сайхан амьдарч байгаа бол яах вэ гэсэн байна. Тэгэхээр яг энэ сонсогчийн маань хувьд бол магадгүй буруу гэсэн үнцгэс харчих шиг байна. Бас буруу гэсэн үнцгэс харчих шиг байна. Тэм учраас бичсэн зүйл нь хитэх өөрийгөө өмөрсөн үнг айс бол анзаарагдлаа гэж мессеж хэлсэн. За дараагийн мессежийг Mobicom-ийн хэрэглэгч маань илгээсэн байна. Нэвтрүүлэг гоё байна, таалагдлаа. Гоё байна. Би загтал бичгдсэн байна. Би загтал бичгдсэн байна. Тэгээд загтал бичсэн гэж байгаа юм болов уу? Бичнэ гэж байгаа юм болов уу? Тэгэхээр загтал бичиж нэвтрүүлгээр бас хөргүүлэхийг хүссэн хэн бүхэнд бол эфир бол нээлттэй. Тэгэхээр та Их Монгол радиогийн пэйж хуудсанд болон тань загтлэрлээ нэвтрүүлгийн пэйж хуудсанд та өөрийнхөө загтлыг бичиж ирүүлээд тэгээ нэвтрүүлгээр хөргүүлэх боломжтой. Бид аль болох ойгдгийн үнэхээр өөрө хүсээгүй бол ямарваа нэгэн нэрийг бол дурдахгүйгээр загтлыг бол хөргөж байгаа. За магадгүй яг хэрэглэгчд маань сонсогчд маань бас өөрсдөө хүссэн учраас бид бол нэрийг дурдаж байдгаа. Цахан дээр дурдсан тохиолдолд бид бол дурдаж өгдөг байгаа. За тэгээд энэ хуу загтал маань өөрөө бас нэвтрүүлгийн бичлэг болоод фонтод хадгалагдахаас гадна тэгэхээр та бас өөрийнхөө бичсэн энэ хуу загтлаа өөрөө бас бичлэг болгоод аваад үлдэх боломжтой юм да тий. Тэгэхээр бас хайртай хүндээ сонсох бас нэгэн сонирхол чамд билэг байх болов уу гэж санаж байна. Тэгэхээр та бас хайрын нэг захаа магадгүй хайр дурлаа илчилж чаддгүй бол амжихгүй байгаа бол бас сайхан загтал бичиад бидэнд аяглаад ирүүлээрэ. Тэгээ таны хамгийн одоо юу гэдгийг хайртай үрэх нандин гүрчэн байхыг бид үргэлж хичээх болно гэдгийг бас энд хэлмээр байна. За Их Монгол радио тань загтлэрлээ нэвтрүүлэг маань үргэлжлүүлж байна. За дараагийн мессеж ирсэн байна. За дараагийн мессеж бас Юнтелийн хэрэглэгч хэлгээсэн байна. Сайн байна уу? Өчигний минь дүргийн нэвтрүүлэг сонслоо. Загтал ямар загтал уншигдсан бэ гэж. За загтал бол сонсч амжиг уншигна. Тэгээ загтлаа та бүхэн бас аль болох боломжтой байдаг бол 19 цаг 10 минутаас хамттай байж байгаа тухайн өдрийн загтлуудаа бас заавал сонсч байгаарэ. Тэгэхээр зарим сонсогчдын хувьд бол нөгөө загтлаа сонсож амжсангүй. Тэгээ дахиад сонсох боломжтой юу гэж асуудаг. Тэгэхээр дахиад сонсох боломж нь бол байгаа. Их Монгол радиогийн пэйж хуудсанд хандаад та юу яа? Нэвтрүүлгийн нөгөө бичигжиж лайв маань одоо бичлэг болоод үлдэн. Тэгэхээр тэндээс бас та нөхөд үзэх боломжтой юм да тий. За тэгээд та за манай админ маань бас бичсэн байна. Тэгээд загтал яаж илгээх боломжтой тухай бол бичсэн байна. Тэгээд сонсогч олондоо хандаж хэлэхэд Их Монгол радиогийн пэйж хуудсанд хандаад та мессежээр мессенжерээр ч юм уу тий загтлаа бичээрэй. Тэгээд бид бол айлуулах тэр боломжтой цаг хугацаанд бас хүргээд өхийг эрмэлзэн хичээх болно. За одоогоор яг ингээд миний одоо энэ 7 хоногт ингээд уншигдах ингээд сонголтуудтай цахинууд байна л та ингээд. Одоо энэ би яа Facebook харж байгаа юм хүмүүст бас харалчтай. За одоо гайгүй өнөөдөр энэ 7 хоногтөө ингээд эндээс нэг сонгоод ингээд харах боломжтой. Яагаад бид нэг сонгохгүй гэхээр нөгөө нэг үйл явдал хитрхи давхцсан ч гэдэг юм уу те. Утга санааны хувьд хитэх давхцсан зүйлийг бол ингээд нөгөө ээлж дараалаад ч юм уу шиг нь бол бас яг оновчтой бус гэж үзээд тэгээ хайлуулах нөгөө 7 өнөө бүрт бас уншигдах загтлын үнцэг өнг айс нь бас өөр байгаасаа гэж бид яг ингэ сонголтоо хийгээв яаж байгаа. За тэгээ өнөөдөр хулангийн маань загтал сонгогдсон уншигдсан байна. Тэгээд хулан маань яг энэ мөчөд бас хамттай байсан баха гэж бодож байна. За сайн байна уу? Тэгээд заавал буруу өнцгөөс нь харах хэрэггүй шүү. Манай хаан гэсэн мессежийг манай Юнитэлийн хэрэглэгч маань илгээсэн байна. За тэгэлгүй яхав. Мэдээж энд бол мэдээж
бүсгүй маань зориг гаргаж хэн болгонд бол хуучлаад өгдөггүй тэр өнгө айс тэр амьдралынхаа бас нэгэн сонголтын тухай энд хуучилсан байгаа. Мэдээж энэ амьдралыг босгох гэж бишгүй зүйлийг амталж үзэж туулж гоныг зовлон хэцүү бэрх шүд зүүн твчих тисвэр твчээр магдгүй одоо юу гэдгийг ингээд л болоо гэд энэ нь бол миний сүүлчийн зогсоолч гэнэ үү гэж бодох олонч тохиолдол байсан бах. Тэр болгонд мэдээж бүсгүйгээс твчээр бүсгүйгээс амьдрал чинээр суралцах олон сонголтуудыг бас хийлгэж байсан. Тэгээд түүний хувьд бол одоо сонголт маш зүв байж жинхэнэ заяаны хааныг би олсон. Одоо бол би аз жаргалтай амьдарч байна гэдэг зүйлийг бол бас битсэн байгаа. Тэгэхээр мэдээж бол энд бол сонголт бол буруу байгаагүй байх гэж найдаж байна. Тэгээд хамгийн гол нь түрүү маань нэг сонсогч маань хэлсэн байсан. Аз жаргалтай байвал болох нь дэр юм а гэж. Болох нь дэр юм. Гэхдээ энэ аз жаргал хинэгний нулимсгүйгээр боссон байгаа сайл гэж найдаа тийм ээ. Бас тэгж боссон байх гэж найдаж байна. За Их Монгол радио Танц хэлэрлээ нэвтрүүлэг бидний үлдсэн хугацаа юу да 10 гаруй минут нийслэл бот маань 19 цаг 49 минут айлчлал ярьсан байна. Та бүхэн бас нэвтрүүлгээр дамжуулаад хайртай хүмүүстээ бас сэтгэлийн үгээ хэлүүлэхийг хүсвэл 9419 70 дугаарт мессеж илгээх боломжтой. Мөн бас та энэхүү лайвд маань бас өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээд бичээрэй. Би тэгээ нэвтрүүлгийнхаа туршид та бүхэндээ бас уншиж танилцуулах болно. Тэгээд эн чинь бас өөрөө нэг ёсны цагтл юм тийм ээ. Тэгээс үдэш бүр айлуулах бид нэвтрүүлгийнхаа дугаар бүрийг лайваар та бүхэндээ бас хүргэхийг хичээнэ. Тэгээд одоос зарим тохиолдолд нөгөө FM ингээд сонсох гэхээр яг одоо сонсох төхөөрөмж нь ч юм уу маруухан байдаг тийм ээ. Тийм тохиолдол бол байдаг. Тийм учраас бид илүү Facebook-ээр за хүн болгон гар утсаараа тэгээл ингээд сонсч боломжтой энэ нөхцөл байдлыг сонгож бас нэвтрүүлгээ өргөж байгаа. Тэгээд хамгийн гол нь нэвтрүүлгийн ганц амьд оршихуй бол өөрөө яг бүх зүйл бодтой байдаг. Бүх зүйл танд хаягдсан загтлаас урган гардаг учраас нэвтрүүлгийн маань үн цэнэ бас үндэ оршдог юм аа. За дараагийн мессежийг Mobicom-ийн хэрэглэгч хэлгээсэн байна. Сайн байна уу? Нэвтрүүлэг сайхан байлаа. Та бүхэндээ өндөр амжилтыг хүсье. Яг одоо хайртай хандаа болоод инхний гурван үртэй аав нь маш их хайртай шүү гэж хэлмээр байна. Бат түшгээс нь гэсэн байна. За тэгээ Бат түшгийн үзэгсэнд гэргий хөөхөн инхри огт нь яг энэ мөчд бас радиоо сонсож байгаа бол аав нь энэ бах цагтл нь бол ингээд уншигдсан хүрсэн байгаа шүү гэдэг хэлсэн байгаа. Тийм учраас сонсож чадсан байгаа хаа гэж найдаж байна. За Их Монгол радио шууд эфирийн дугаар 7129999 дугаар таны өмнө нээлттэй байгаа. За шугамман зүгээр нээлттэй байгаа юм байна. За бигээс амжуулаад үлдсэн 3 мессеж өргөчий да. За дараагийн мессежийг за мөн адил юнтелийн хэрэглэгч хэлгээсэн байна. Сайн байна уу? Яг одоо би ээжтэй маш их хайртай гэж хэлмээр байна. Үргэлж намаа гэж явдаг миний сайхан ээж. Миний сайхан ээж цэрэн дулам да. Үргэлж намаа гэж явдаг хайртай ээж цэрэн дулам да. Энэ үчийн мэндийг хүргье. Охин таньда хайртай шүү гэсэн байна. За цэрэн дулам ихч маань яг одоо радиогоо сонсож байгаа бол хорвоод бас таны хүрээгүүд хүрч хүрсэн бүх нийтэд хайр болгон сэтгэлдээ өрдөж хонгор хайртай үрээсэн энэ хүү мессежийг танд илгээлээ. Баярлаа. Ичигээ өдөр бүр хайрлаж яваарай. Харин ичи нарт энэ үгийг хэлэх шаардлагагүй байдаг юм лээ. Яагаад гэвэл үрээ үдэш бүр унтахтаа бодож өглөө бүр босготоо үрээн бодож сэрдэг юм гинлээ. Тэгээд ичи яав нарт үрээн хайрлаарай гэж хэлэх үг гиндүү илүү үг байдаг юм гинлээ. Харин өрсөн нь бол ээж ав гэхээсээ илүү өмнө байгаа зүйлдээ илүү их сатардаг учраас харин ичи яава хайрлаж яваарай гэдэг үгийг үргэлж сануулж явах ёстой байдаг юм гинлээ. За дараагийн мессеж Скайтли хэрэглэгч. Сайн байна уу? Нэвтрүүлэгтээ хамтдаа байна. За хуланда амжилт хүсье. Хулан билүү? Тий хулан. Хуланда амжилт хүсье. Мундаг бүсгүй юм аа гэсэн байна. За баярлаа. За дараагийн мессеж иш орчуу. За ерөөхдөө болж байгаа юм байна.
За тэгээд та бүхэн бас өөрийнхөө үзлүүдлийг илэрхийлэх боломжтой. За нэвтрүүлэг маань яг одоо шууд эфирээр хүрч байна. За тэгээд нэвтрүүлэг маань өдөрш бүр 19 цагаас сонсогч та бүхний сонирт хүрдэг. Өнөөдөр яг ямар нэгэн сэдвийг бол сонголт болгосонгүй. За яг одоо юу вэ? Цагтал дээр тулгуурлаад тэгээд цагтлын бас нэгэн ишлэлийг юм уу те? Нэгэн бас бичээсийг онцлож өнөөдрийн нэвтрүүлгээс хэлсэн. Тэгээд альваа зүйлд таны хандх хандлагаас улбалч бурхан бас эсвэл амьдрал танд яг тэр хандлагыг бас эргээд авчирдаг болов уу гэж. Тэр магадгүй энэ бүсгүй үед бас айдас байдаг ч бах, бас бахарх зүйлч байдаг бах. Тэмч учраас энэ зүйлийг бас хэм сонсогч танд асуулт болго илгээсэн баха гэж бодож байна. Тэгэхээр яг л үнэн. Хүн амьдралд яаж хандна, амьдрал түүнд яг л тийм байдал, тийм хандлагыг л бол бий болгоно. Худал хуурмгаар явсан хүн бол зэ нэгэн цагт те амьдралынхаа тэр амтыг өөрөө амтлаад л дуусна. Чин үнэнчээр яваа, чин үнэнчээр зүтгэж яваа, чин үнэнч хөдөлмөрөөрөө зүтгэж яваа олон хүний амьдрал дад чаргал өөрөө гүгээд ирсэн тохиолдол биш үл их байна. Амьдрал надад тэгж хандах болов, ингэж хандах болов гэсэн айцтай амьдрна гэдэг бол юу л бол гэж зарим хүмүүс хэлэх байх. Гэхдээ айц гэхээсээ илүү зүв зүгрөө зүв алхаж явбал танд өөрөө сайн сайхан чинь сэтгэлд чинь өөрөө дүүрэн байх. Яд ч л та өөрөө бахарах шүү дээ, тэ? Сайхан мөн чанар, сайн зүйлийг хийгээд явна гэдэг бол өнөөдөр та энэ орчлонд эзгүй болсон ч гэлээ таны хоон ярах мянган түүх таны хийсэн үйл бүхэнтэй үлдэн. Тэгэхээр мэдээж зөв нөгөө зөв явбал зөөлөн зөөлөн зам болно гэдэг шиг, тэ? Тэгэл зөв бүхэн л таны амьдралын хамгийн гайхамшигтай бас сайн саханд хүрэх хамгийн том гарц байх болов. За их Монгол радио нийслэл хотод маань 19 цаг 55 минут айлчлал ирсэн байна. Ингээд энэ цаг хугацаанд хамтдаа байж, тань зах зээлийн нэвтрүүлгийн дугтуг хамтдаа задлалцаж, за энэ цагдор хамтдаа бас ярилцаж, за миний ганцаараа ярих яриаг минь бас үзсэн ихэнх фэйсбүүкчтэй баярлаа. За тэгээд энэ цаг хугацаанд бас яг автомашинда долгионо тааруулаад 30 км цагийн хурдаас дээш гарахгүй энэхүү замын төвжирэлтэй бас гэрийн зүг жолоо мушхиж яваа. Ирхэм сонсогч та бүхэндээ баярлалаа. Таны яг одоо явж байгаа зам бол хамгийн зөв зам, та гэрте арих зам руугаа явж байна. Энэ бол ертөнцийн хамгийн гайхамшигтай хамгийн зөв зам аа. Тэгээд энэ цаг хугацаанд хамтдаа байсан сонсогч та бүхэндээ баярлалаа. Амьдрал гэдэг бол өөрөө аз жаргал, адал явдал, таны сайн сайханд хүрэх галт хэрэг. Та энэхүү галт хэргийн жолооч, машинист нь баах уу? Та эсвэл энэ хуваарьт галт хэрэгнээс хоцорч араас нь гүйж яваа зорчигч нь баах уу? Эсвэл та бүхий л ажлаа амжуулч хаад сэтгэл амар аз жаргалын зогсолтой өрөхээр яваа. Тэр нэгэн азтай ави хүү байх уу? Энэ бол таны мэдлэлт байна, таны сонголтонд байгаа. Амьдрал та яаж хандна, амьдрал танд яг л тэгэн шанална. Гэхдээ та энэ туршилтыг маш энгийн зүйлээр хараад үзээрэй. Та хэрвээ бага насны хүүхэдтэй бол та хүүхэд рүүгээ хөмсгөө зангидаад үзээрэй. За ман мөн хүүхэд рүүгээ инээмсэглээд үзээрэй. Хариу нь яг танд тэр чинээгээр ирэх болно. Энэ л таны амьдралаас олж авчвал хамгийн бичгэн сургамж юм болоо да. Бас хичээл юм болоо да гэж бодож байна. За ингээд энэ цаг хугацаанд хамттай байсан эрхэм үзэгч, эрхэм сонсогч та бүхэнд баярлалаа. Таны гэгэнглөө ирч хүч амжилт ололт уур бухимдалгүй гэрэл цайхан төлөлгөөр дүрэн сайх эхлэл болтугай. Өглөө бүр ажилласаа гарахтаа, ажилдаа гарахтаа хамгийн хайрладаг үр хүүхэд ханичлаа заавал өмсөд гарч байгаарай. Тэр өдрийн чинь айдас, тэр өдрийн тань амжилт болооч шүү. За баярлалаа та бүхэнд. Танаа нэвтрүүлгийг сонсож амьдралын гашуун үннийг бас баяр хөөргийг яг байгаагаар нь бодтоо харсан юм шиг сэтгэлд хүрдэг юм шүү. Баярлалаа танаа хамт олонд улам их амжилт хүсье гэсэн мессежийг ганчлуун манд фэйсбүүкээр илгээжээ. Баярлалаа ганчлуунаа. За ингээд энэ цаг хугацаанд хамтдаа байсан сонсогчдоо баярлалаа. Тэгээд мэдээж түрүүний цагтлаар хүрсэн 3 бүдүү хамтлагийн хайж олсон жаргал дугаар өнөөдрийн нэвтрүүлэг маань жаргаж байна. Тэгээд та ч бас тэрсээ хаач жаргалыг хайж олсон, магадгүй хайж болох ирэлт яваа байх. Гэхдээ таны ирэл бол таныг онгодан жил гацаахгүй байх гэж бодож байна. Үргэлж хамгийн гайхамшигтай ирээд болтдгүй зүйл бол таны дэргэдэл байдал юм шиг. Хамгийн сайн сайхны гэсэн. Маргааш энэ цагт сэтгэл хэмээх тэр эргэтэн дотор тань үргэлж ярших
хүн чанар хэмээх тэр сайхан сэтгэлийн үүдийг тань цагтлэрлээ нэвтрүүлэг маань 19 цагаас тогших болно. Хамтдаа гараа. Ирэх сонсогчдоо баярлалаа.